Манаус эдийн засгийн өсөлт өнгөрсөн онд 17.3% гарсан. Анх удаа ийм өндөр үзүүлэлтэд гарсан үзүүлэлт цаашдаж өндөр хурдтай нэмэгдэх хандлагатай байгаа юм. Олон улсын хэмжээнд анхаарлын төвд орсон энэ үзүүлэлтийг албан ёсоор судлан дэлхийн томоохон хөрөнгө оруулагч, дотоодын үйлдвэрлэгч, бүтээгчдэд нэгдсэн мэдээлэл хүргэх юм. Эдийн засаг хөрөнгө оруулалт бизнес эрхлэх ямар боломж манай улсад байгааг за Монгол улс 2012 тайланд дэлгэрэнгүй тусгажээ. Энэ тайланд Монгол улсын улс төр, банк, санхүү, за хөрөнгийн зах зээлээс эхлээд уулдвархай харилцаа холбоо гэрчлэн олон салбарын мэдээллийг багтаасан юм байна. За 8 сарын турш бэлтгэсэн энэ тайланд өнөөдөр нэж Монгол улсын ерөнхий сайд нээлттэй ажиллагаан дээр ирж үг хэлсэн юм. Монгол улсын засгийн газраас засаглалыг бид яаж онцгой хөгжүүлж, дэмжиж, нээлттэй болгосон болох вэ гэдэг дээр онцгой анхаарч байна. Энэ бол нээлттэй болгоно гэсэн үг маань мэдээлэл нээлттэй болох гэсэн, мэдээлэл бодлогоо харах бус байх гэсэн, мөн одоо бодлого маань тодорхой, тогтвортой, ойлгомжтой байх гэсэн, орчин маань энэ дээр үндэслээд өрсөлдөх чадвартай байх гэсэн бизнесийн орчин гэсэн энэ зарчмуудыг бол нэлээд зарчим болгож ингэж суулгаж байгаа. Энэ агуулгаар энэ Oxford Business Group Монгол улс 2012 гэсэн тайлан бол бас энэхүү бодлогуудыг хэрэгжүүлэх энд бол бас тодорхой хувь нэмэр оруулна. Мөн одоо дотоод гадаадын хөрөнгө оруулагчдад тодорхой бодиттой мэдээлэл болж чадна гэдгээрээ ачаалбалтай ийм зүйл болж байна гэж үзэж байгаа. Гадаадын шийдвэрлэг оруулалт, гадаад тогтолцоонд хурдан хөгжих тул цаашдаа төрийн зохистой оролцоо бүхий нээлттэй болох баримтлах нь зүйтэй байна. Хамтдаа нөгөө Монгол улс 2012 тайланд Монгол улсын улс төр эдийн засаг, банк, санхүү, хөрөнгийн зах зээл, даатгал, татвар, уулуурхай, харилцаа холбоо, мэдээллийн технологи, тээврийн зэрэг манай улсын эдийн засгийн бүхий салбарын өнөөгийн хөгжил, цаашдын чиг хандлага тодорхой зөвлөмжүүдийн тусгай хэрэгцээ нэгдлийн хүмүүснээрээ тайлан Монголын сурчлал үнэтэй хөрөнгө оруулна гэдэг хүнээ итгэж байна. Манай улсын нэг хүнд ногдох дотоодын нэг бүтээгдэхүүний хэмжээ 2021 он гэхэд 9,000 ам.доллар төрнө гэсэн тооцоог үндэсний хөгжил шинтэглийн орооч гаргаад байгаа маа. Энэ мэд өсөлт дэлхийн томоохон хөрөнгө оруулагчдын анхаарлыг их татдаг. Гэхдээ бодит мэдээлэл цогц үндэлт дүгнэлт хэрэгтэй байсан орон зайг энэ тайлан нөхнө гэсэн хүлээлт байгаа маа. За энэ ташрамт мэдээлэхэд тайлан гаргасад оролцсон Оксфордын бизнес групп бол 150 гаруй оронд албан агч нь ажиллаж мэдээлэл цуглуулдаг. Төв болон Зүүн Азийн орнуудаас манай улсын тайлан анх удаа гаргаж байгаа нь энэ юм а. За тайланд эдийн засгийн үзүүлэлтээс гадна Монгол улсын ерөнхийлөгч, ерөнхий сайд, Германы канцлер, Америк нэгдсэн улсын дэд ерөнхийлөгч болон бусад өндөр албан тушаалтан бизнесийн төлөөлөгчдийн байр сууриа илэрхийлсэн ярилцлагач мөн багтаасан юм байна. Ундрах хоёр Бата нар мэдээлсэн юм.